Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2022 оны 5-р сарын 4-ний өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн эрүүгийн хөлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцэх асуудлыг хууль зүйн байнгын хороо 2022 оны 6-р сарын 15-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч гэмт хэргийн хохирлын хэмжээг инфляцийн түвшинтэй уялдуулан шийдлэн тогтоо. Хуулиар халдшгүй байдлыг нь баталгаажуулсан албан тушаалтны бүрэн эрхийг эрхүүхэ байгуулах албан тушаалтанд төдгөл зүйлээгүй бол гэмт хэргийн хөн өлцөх хугацааг зогсоож бүрэн эрх дуусар болсны дараа тоолох. Бага насны хүүхдийн хүчиндэх, бэлгийн мөчлөг, хүн худалдаалах, мөнгө угаах, авилгын гэмт хэрэгт өршөөл, уушлал үзүүлэхгүй байх. Гэмт хэрэг үлдэхэд ашигласан техник тоног төхөөрөмжийг хураан авч, устд учруулсан хохирлыг нөхөн төлөх болон тухайн хэргийг хянан шийдвэрлэх ажиллагааны зардал зарцуулах, татвар төлхөөс зайлсхийх гэмт хэргийн хүндрүүлэх шинжийг нэмж, ногцсон татвар, хүү, алдангийг сайн дураар төлсөн бол эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх, Монгол улсын тусгаарлагт нь нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг үүсгэх зорилгоор ард нийтийн санал асуулга явуулахар уриалсан, санаачилсан, санхүүгийн нэмэлт үзүүлсэн үйлдэлийг үндэсний аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг тооцох, эрх мэдэл албан тушаалын байдлаа урвуулан ашиглах гэмт хэргийн үндсэн болон хүндрүүлэх бүрэлдэхүүний ял хариуцлага адил хэмжээтэй оногдуулахар заасан давхцал зөрчлийг арилгах, авилга албан тушаалын гэмт хэрэгт зөвхөн хорих ял оногдуулдаг байх, хүний эрх мэндийн халдшгүй байдлын эсрэг бэлгийн эрхчлөлөө халдшгүй байдлын эсрэг зарим гэмт хэрэг соёлын өвөн эсрэг хэрэг хян шийдвэрлэх ажиллагааны эсрэг гэмт хэрэг Монгол улсын хилийг хууль усаар нэвтрэх зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийг зөрчих гэмт хэргүүдийн ялын бодлогыг чангадах зэрэг зохицуултыг тусган хуулийн төслийг боловсруулсан байна. Материалдык хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа гэх үндслээр хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт санхүүжилт шаардагдахгүй гэж хууль санаачлагч үздсэн бөгөөд хуулийн төслийг парламент цэгмийн сахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Мөнхбаатар хуулиар халдшгүй байдлыг баталгаажуулсан албан тушаалтны бүрэн эрхийг эрхүүхэ байгуулах албан тушаалтан төдгөл зүйлээгүй бол гэмт хэргийн хөөн хэлцэх хугацааг зогсоож бүрэн эрх дуусгаруулсны дараа тоолох зохицуултын талаар улсын хурлын гишүүн Дэлгэр сайхан зөрчлийн хэргийг эрүүгийн эрх тооцох зарим төрлийн гэмт хэргийн ялын бодлогыг чангадах зарим гэмт хэргийг эрүүгийн хариуцлагаас чөлөөлөхөөр зохицуулахад баримтласан шалгуур үзүүлэлт түүнчлэн өршөөл уушлал үзүүлэх байх зохицуулалт нь Монгол улсын ерөнхийлөгчийн бүрэн эрхэд халдаж байгаа эсэх талаар улсын их хурлын гишүүн энэ хоёр төсөл санаачлагч бэлгийн дур хүслээ ёс сусаар хангах гэмт хэргийг хэрхэн ойлгож байгаа талаар ялгварлан гадуурхах гэмт хэргийг хэргийн хүндрүүлэх бүрэлдэхүнд сургалтын орчныг хамааруулсан болон татвар төлхөөс зайлсхийх гэмт хэргийн шинжийг өөрчилсөн шалтгааны талаар түүнчлэн мөрдөгч эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдыг дуудан ирүүлэхэд удаа дараа ирээгүй нь орган зайлх гэмт хэрэг тооцогдох эсэх талаар улсын их хурлын гишүүн Ачаа ард нийтийн санал асуулга явуулахар уриалсан гэдгийг хэрхэн ойлгох улсын дээд шүүх хөн хэлцэх хугацаатай холбоотой асуудлаар шийдвэр гаргасан зөв эсэх талаар асуулт асуулж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Мөнхбаатар доромжлох гэмт хэргийн хувьд материалыг бүрэлдэхүүн үр даврыг нэмж тусгах өршөөл уушлал үзүүлэхгүй байх гэмт хэргийг эрүүгийн хуульд зааж өгөх нь улсын их хурл болон Монгол улсын ерөнхийлөгчийн бүрэн эрхэд халдаж байгаа явдал тул зохимжгүй талаар улсын их хурлын гишүүн Дэлгэр сайхан ял шийтгэлийн бодлогыг өөрчилж авилга албан тушаалын гэмт хэрэг үлдсэн этгээдэд авилга авсан хэмжээг хоёр дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээгээр торгох ял оногдуулдаг байх талаар улсын их хурлын гишүүн Ачаа цахим мөрчөнд үлдэж байгаа гэмт хэргүүдийг төсөлд нэмж тусгах шаардлагатай талаар улсын их хурлын гишүүн энх хоёр татвар төлсгөөс зайлсхийх гэмт хэргийг наривчлан томьёолох доромжлох гэмт хэргийг хэлэлцүүлгийн явцад хасах нөхцлөөр төслийг дэмжих үндсгүйгээр хөрөнгөжих гэмт хэргийн шинж нь
Монгол улсын үндсэн хуультай зөрчилдөж байгаа талаар улсын хурлын гишүүн Зогтоотар эдийн засгийн эсрэг зарим төрлийн гэмтрэгт гэмтрэг үүлдэх болсон сэдл чухал ач холбогдолтой талаар санал хэлсэн болно. Эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралд оролцсон гишүүдийн олонх нь буюу 54.5% нь үзэл баримтлалын хүрээнд хилцгий дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай иргэний хуульд нэмэлт оруулах тухай мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй дэмжих хуульд өөрчлөлт оруулах тухай ард нийтийн санал асуулгын тухай хуульд нэмэлт оруулах тухай болон авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.